Элдв үлгэрийн далайн 2 дугаар бүлэг. Тэнгэрийн хөвгүүн гангаадар нэштийн 6 дугаар зүйл. Эйн хэмээ миний сонсохгүй нэгэн цагт ялж төгс нөгцөн бурхан галандах шуу орсон гэрэлт модны ойд сун авэ. Тэр цагт тэр улсад нэгэн баян ноён бүлгөө. Тэр ноён нэгэхэн бэр хөвгүүнгүй ажгүй. Тэр цагт ганга мөрний хязгаарт маний бадраа нэрт нэгэн тэнгэрийн шүтэн бүлгөө, хамаг бүгд төөнд мөргөө тахигч бүлгөө. Тэр их ноён бэр тэр тэнгэрийн дэргэд одоод ийн залбирн өчөө. Ай тэнгэр, чамайг цаггүй эрдэмт химээн сонсов. Хамгийн гивэгч тэнгэрээ, надад хөвгүүн үгүй болоо. Нэгэн хөвгүүн өгөн сойрох чи бусдын эгэрлийг ханган чадхал бөгөөс, миний эгэрлийг ханган сойрох хэрвээ чи надад нэгэн хөвгүүн өгөн сойрох бас чиний биеийг алт мөнгөөр бүрээд суух орныг чин бээр хүч хийгээд сайн үнэрээр зүрцсүгэ. Хэрвээ хөвгүүн өгчэс чадвас шүтээнийг чин нэвдээд биеийг чин төвмөрдээд муу бүртгаар бийт чин зүрч мүү хэмээ өгүүлвээс. Тэр тэнгэр түүнийг сонсоод ийн сэтг мүү. Энэ ноён бээр баян болоод их эрч хүч тэн тул доорд язгуурт муу хүн үүнд хөвгүүн болвоос үлзөх мүү. Хүчин минүч үхний тул үүний эгэрлийг ханган үлч чадмүү. Хэрвээ үүний эгэрлийг сангуас магад муу болмүү хэмээн сэтгээд тэр шүтэн сахигч тэр тэнгэр мани бадраад шалтгаана өчвөөс мани бадраад тийм хүчин үгүй тул бисмэн тэнгэр хаан бүхий тэнд одоод шалтгаана ийн хэмээн өтсөнд бисмэн тэнгэр ийн сэтгэрүүн би түүнд хөвгүүн өгөн үл чадмүү хэмээн сэтгээд бисмэн тэнгэр хурмаст тэнгэр хаан бүхий тэнд одоод ийн хэмээн өчөв. Хурмаста мани бадраа нэрт түшмэл минь надад ийн хэмээн өгүүлөө. Хааны балгастах нэгэн ноён хүн надаас хөвгүүн гуйгаад ийн хэмээн өгүүлжээ. Ай тэнгэр чи эрэл хүслийг минь хангуас өргөн хүндлэн тахисууга. Эрэл хүслийг минь сангуас шүтээнийг ч нэвдээд үгүй болгомүү хэмээн тангаргалсан ажгүй. Тэр тангаргаас үл даун магад шүтээний гэвдмүү. Тийн химээлдмүү. Ай тэнгэрсийн хаан хурмаст чи түүнд нэгэн хөвгүүн өгөн сойрх химээн өчвөөс хурмаст өгүүлрүн. Тийм үлс бэрх бүү за. Бэрх бүү бөгөө төлөдгөө нэгэн шалтгаан бүү ажгүй. Тэр цагт нэгэн тэнгэрийн хөвгүүн таван хүсхүй жаргалангаас хагцаж өгхүй дойрцсон бүлгөө. Төвөнд хурмаст өгүүлрүн. Ай хөвгүүнэ чи төрөл өгүүтэгвэс хааны балгасандах тэр ноёны хөвгүүн болон төртүгэ химээн өгүүлвэс. Тэр тэнгэрийн хөвгүүн өгүүлрүн. Том болоод богдсын номоор явахыг хүсмүү. Хэрвээ тийн сайн язгуурт болон төрвөөс том болох нь бэрх бүү. Муу язгуурт болон төрвөөс том болох үе хялбар болмүү хэмээ өчвөөс хурмас зарлаг болрун. Ай тэнгэр чи хүүгүн болон төрөөд том болохыг хүсэх бөгөөс түүнд чин би нөхөрлийг хэмээн зарлаг болов. Төдий тэр тэнгэрийн хүүгүн наснан өвөтгээд тэр ноёны хатны умайд орв. Цаг хурч төгсөнд гоо үзэглэнд өнг сай тийм нэгэн хүүгүн бүхийг үзээд төдий нэгэн шинжигч багшийг авч ирээ шинжилж эн өгүүлрүн. Энэ хүүгүн өрд юуны шалтгаанаас болсон буй хэмээ асуусанд эцгэн өгүүлрүн. Ганга мөрний хязгаардах нэгэн тэнгэрээс гуйсан бүлгөө хэмээ өгүүлсэнд багш нь тэр хүүгүнийг гангаадар хэмээн нэрийдэв. Хойн их болсонд хүүгүн эцэг ихтэй өчрүн. Ай эцэг их минь намайг тойн болгон сойрох хэмээн өчвөөс эцэг их нь өгүүлрүн. Бид ийм баян болоод овог язгуур минь их бүлгөө. Чамаас өөр хүүгүн өгүй бөгөөтөл чи маний их төвчээд хаан шууд мөн хэмээ өгүүлсэнд тэр хүүгүн өөрийн дураар эс болсон дур гутаж ийн хэмээн сэтгэрүн. Би гавьяагүй ин бийг үгүй болгоод нэгэн муу язгуурт болон төрвөөс хялбар тойм болох бол мөн хэмээн сэтгэж нууцаар гадагш гарч нэгэн өндөр хаднаас харааж хөсрүн бас юун ч сэвдэрч амглан амь. Тэндээс бас нэгэн их мөрний хязгаарт одоод мөрөнд харааж унваас усанд живэхгүй хязгаарт гарав. Бас нэгэн хор идвэсч эс үхв. Бас ийн сэтгэрүн. Би хааны засгаас ангид болвоос хаан магад алмүй химэн сэтгээд хааны хатан хийгээд хөвгүү нөхөцөлтээр гадаа биеэ угаах цэцэрлэгт одоод биеийн дээл чимгүүдэ тайлж модон дүлгөөд биеэ угаах цагт гангаадар хүүгүн тэр цэцэрлэгт одоод хатны дээл чимгийг хулгайлж аваад өргөж иртэл хаалгачин бариад ажитасаа дөрв хааны өмнө аваад одож шалтгааныг өчвөөс
Төрийн хаан маш хилэгнэж нум сум аваад тэр хүүгүүнийг харуулсанд харуулсан сум нь тэр хүүгүүнийг үл онон хааны дэргэд өнөв. Гурантаа харуваас мөнхүү термит болсонд хаан бэр айгаад нум сум орхиж бүрэн ай хүүгүүн чи тэнгэр буюу лус буюу бэрд буюу ягчс буюу ракшс буюу хим болов химээн зарлаг болвоос тэр хүүгүүн өчрөн ай хаан минь нэгэн гуйлга буй түүнийг сойрхох бөгөө сайтар өтсүгэ химээ өтсөнд хаан нь чиний гуйлгыг өгсүгэ химээн зарлаг болсонд хүүгүн өчрөн ай эзэн минь би тэнгэрч бус лусч бус буюу за би хааны балгасандах нэгэн их ноёны хүүгүн бөлгөө би тойм босгүй химээн хүсэж эцэг ихтэй өчвөөс эс болсонд энэ бие эгүүтгэж бус төрөл авсугай химээн сэтгээд их өндөр хатнаас хараваас ба мөрөн дунваас ба хорч идвэс эс өхөв хааны засгаас сэтгээд явбас хаан засгал мөн химээн сэтгэж хаттын чимгүүдийг хулгайлсанд хаалгачнд баригдаж хаанд гарвагдваасч эс өхөв. Ай хаана өдгөө их нэг үсгүй сэтгэлээр уршуж намайг тойн болгон сойрх химээн өчвөөс хаан бэр тэр хүүгүүний үгийг зөвшөөж төдий тэр хүүгүүнийг ялж төгс нөхцөн бурхны нүдний өмнө авч одоод учир шалтгааны нь ялж төгс нөхцөн бурхнаа өчвөөс төдий ялж төгс нөхцөн бурхан тойн болгон сойрхоод бийдээ номд дэлэмсэн аяг тахимлаг болгов. Түүнд ялж төгс нөхцөн бурхан ямарваа номыг үзүүлснээр сэтгэл маш алдарч дайныг дарсны хутгийг олж бүрэн. Гурван ухаан ба зургаан зүүн бэлэг ба найман маш тонилсон хийгээ төгөлдөр болжээ. Төдий ячитаса дөрв хаан ялж төгс нөхцөн бурхна ин химэн өчөв. Бурхна энэ залуу хүүгүн өрд ямар буян үйлдсэнд хаднаас галтарч гулсваасч үл өхмөө. Мөрөн дурсваасч үл өхмөө. Хор идвээсч үл өхмөө. Харваасч үл даагдмөө. Ялж төгс нөхцөн бурхан луга учирч оршлонгийн хязгаараас тонилсон юуны шалтгаан буй химэн өчвөөс. Ялж төгс нөхцөн бурхан хаанд ин химэн зарлаг болрон нэн өрд нөхцөн тоо томшгүй галвин өрд Варанаси нэрт улсад ариун өглөгт нэрт хаан бүлгөө. Тэр хаан хатан нөхөд сэлт бүгдээр цэцэрлэг дуудсанд тэр цэцэрлэгт хүрээд наадан дуулсанд цэцэрлэгийн гаднаас нэгэн хүн их муу дуунаар дуулсанд хаан бэр түүнийг сонсоод хилэгнэж зарлаг болрон тэр хүнийг алагтун химээн зарлаг болоодсац барьж авч ирээд хүлж бүхийд нэгэн төшмөл гаднаас хааны дэргэд ирхийн зур тэр хүнийг хүлж бүхийг үзээд нөхөдөө энэ ямар гэмт буюу химээн асуувас тэдгээр нь түүнийг барьсан шалтгааныг өгүүлвэс төшмөл нь түүнийг хормхон зур бүү ал хаанд би үтсүгэ химээ өгүүлээд хааны дэргэд одоод хаанд ин химэн өчөв. Ай хаан чиний засаг торж барьсан тэр хүмбээр гим хийсэнгүй ажгүй дуулсан дууныг даривснаас өөр бус гим үгүй ажгүй. Ай хаана үүний амийг надад өгөн сойрх химэн өчвөөс хаан бэр зандалчныг захирч тэр хүнийг бүү ал тавь химэн зарлаг болсон төдий тэр хүнийг тавиад тэр хүн тэр төшмөлд зарц болжээ. Олон амбалсны хойнын сэтгэрүн би өрд наадан тоглох үлдурлаж дуун даривсанд ийм муу болов өдгөө бэр тачаангүй сэтгэлээр явж үл болох ажгүй химээн сэтгээд төдий тэр хүн төшмөлд өгүүлрүн. Ай ноён минь намайг тойн болгоод бурхан болох мөрт оруулан сойрх химээн өчвөөс тэр төшмөл өгүүлрүн. Чи тонилохгүй мөрийг үнээр хүсэх бөгөөс би үл тотгортмөө чи тойн болсны хойн надад ирэх химээн өгүүлв. Тэр хүн аглагт одоод үнэмлэхүй сэтгэж хичээсээр Радигабуудын хутгийг олж харин балгасанд одоод төшмөл хаан бүхий түүн дотсонд их төшмөл маш баясаад бингваад эдээ ба дөрвөн зүйл хэрэглэгдхүн эдээр хүндлөв. Төдий тэр Радигабууд бэр охторгүй хальж суугаад биеэ сусурсгаад гал бадрах ба их гэрэл гарахгүй тэргүүтэн 18 зүйл рид хувилгаан үзүүлв. Тэр их төшмөл түүнийг үзээд цаггүй маш их баясаж эн химэн сэтгэрүн эн хүн миний ачаар ийм болов за үүнээс хойш би хааны оронд төрвөөс баян болоод их өвгөө зурт болж урт наслаад бусад эргнээс маш үлэмж хитрхий болоод бэлэг бэлэг ба буян чүүн лүгэ сацуу болтгой химэн худаггүй ба. Ялж төгс нөхцөн бурхан хаанд зарлаг болрон
Ай хана, тэр цаг тэр учирдах тэр төшмөл, тэр хүний амийг авраад үрийг олсон тэр хүн нь энэ хөвгүн буюу тийм тийм шалтгаанаар хав хаан оронд төрвөөс бэр амин түйтгэргүй болоод өдгөө надтай учирч дээд үрийг олов. Ялж төгс нөхцөн бурхан тийм химэн зарлаг болсонд хамаг нөхөд бүгдээр маш бишрэн элт баясв. Сусаадын нэрт хан хүүгүүний 7 дугаар зүйл. Эн химээ миний сонсхой нэгэн цагт ялж төгс нөхцөн бурхан галандагаа шуву оршсан гэрэл дойнд сүн амуй. Тэр цагт ялж төгс нөхцөн бурхан хормогч ба номд дээлэмсүүд бадраяг бариад ананд луга бенваад гуухаар одов. Тэр балгасны ямарва идээ эд таваарч үгүй, суух оронч үгүй. Онц хүний хаалганы сарвчанд хэвтэх сохор өвгөн эмгэн хоёр гуйлынч бүлгөө. Тэр хоёр 7 настай нэгэн хөвгүн ажгу. Тэр хөвгүн нь насан турш идээ гуйж авч ирээд эцэг их юугээ тэжээх бүлгөө. Ямар сайн идээ олвоос эцэг ихтэй өгөөд муу идээ олвоос өөрөө идэв. Ананд тэр хөвгүн эцэг их юугээ хүндлэн тэжээхийг үзэж маш сайн шан таалав. Төдий бурхан Бенвадаас гарж ирээд олон нөхдөд богдсын номыг үзүүлв. Тэндээс ананд өвдгөө хөсөрс өгдөж алгаан хамтдгаж ялж төгс нөхцөн бурхнаа ийн химэн өчөв. Бурхнаа, Бенвадад оцсон цагт нэгэн өчүүхэн хүүгүн нүдгүй өвгөн эмгэн хоёрыг өргөн хүндлээд чанагш янагш гуйж идээ ба жимс тэргүүтнийг олвоос бэр сайныг нь эцэг ихтэй өгөөд мууг нь өөрөө эдмүү. Нэгэн өдөр бус нас турхар эцэг их юугээ хүндлэгч тэр хүүгүн таалагдах мэд бус үх химэн өчвөөс ялж төгс нөхцөн бурхан анандад зарлаг болрон. Ананда тойн ба гэргийтэн хийгээд аль хин бөгөөс эцэг их юугээ хүндлэн тахвас үүний буйн нь дээд манлай болоод олхуя маш бэрх болоо. Тэр юуны тул химээвээс би урд төрлөө дурдвас эрт нөхцөн цагт асархуй сэтгэлээр эцэг их юугээ хүндлэн өөрийн мах ихч өгч тагсны тул тотгороос тонлоо тэр буйны үндсээр хурмаст ба загарвардын хам болон төрвөөд 3 ертөнцийн манлай болсон бурхны хутгийгээр түүгээр олсон бүлгөө. Ананд ялж төгс нөхцөн бурхнаа ин химэн өчөв. Бурхан эрт нөхцөн цагт эцэг их юугээ хүндлэхийн тул би ам хайрлуулгүй өөрийн биеийн махаар эцэг их юугээ дахиад өгөхийн түйтгэрээс хэр мэт тонлов химэн өчвөөс ялж төгс нөхцөн бурхан анандад зориг болрон. Ананда, сайтар сонсоод оюундаа тогтоо. Би чамд бэр номл сугаа химэн зарлаг болвоос ананд түүнчлэн сонссугаа би химэн өчвөөс ялж төгс нөхцөн бурхан анандад зарлаг болрон. Ананда, эрт нөхцөн тоо томшгүй, цаггүй, дэнсэлгүй галвын урд энэ замб тэвд ширий бадраа нэшт улсад тэнгэр нэшт хаан бүлгөө. Тэр хаанд 1000 хүүгүн буюу тэр 1000 хүүгүнээ зүг тутамд өчүүхэн хам болгон суулгав. Отгон хүүгүн нь буян оршсон химээх нэшт буюу түүнийг нэн үлэмж баян улсаа суулгав. Тэр их хаанд рахуулийн нэшт нэгэн их төшмөл бүлгөө. Тэр төшмөл хорч сэтгэлээр тэр их хааны галаад хааны оронд суугаад бус зүг тутам цэргүүдээр отож тэр хааны өчүүхэн хан хөвгүн бүгдийг алав. Буян оршсон нэрт отгон хөвгүнийг тэнгэр нар өргөн хүндлээд сахигч бүлгөө. Тэр хан хөвгүн нь нэгэн өдөр цэцэрлэгт гайхахаар утсанд газрын завсраас нэгэн ягчас гарч ирээд өвдгөн хөсөрс өгдөж хан хөвгүндийн химэн өчөв. Ай хан хөвгүнэ, рахуулийн нэрт төшмөл хорц сэтгэлээр хаан тэргүүтэн хамаг бүгд ах нарын их чин алаад өдгөөч хан хүүгүн чамайг алхаар цэргүүд айс байжгүй өдгөө ямар ба аргаар түүнээр зайл суга химээн өтсөн төдий. Тэр хаан сэтгэл нь маш зовж тэр шүн ганц биеэр дутаа суга химээн сэтгэн одон атал түүнд сайн төрөлт химээх 7 нас нэгэн хүүгүн бүү байжгүй. Тэр хүүгүн нь маш гоо үцэглэнт бүхийн тул эцэг хаан нь тэр хүүгүнээ өргөн яаран явахыг хатна нь үзэж ийн химэн өчөв. Ай тэнгэр минь, царай юугаа хорхойж маш түргнээ өдхүй чинь юуны шалтгаан буй химэн өчвөөс
хаан зарлаг болрон чамд үл мэдэгдэм үү хэмээс гатан өгүүлрэн аа эзэн минь сэтгэлийг минь амруулахын тулд альваа үйл бөгөөс тийм үйлсийг үл нуун зарлаг болон сойрх хэмээн өчвөөс хаан зарлаг болрон би цэцэрлэг дотсонд газрын завсраас нэгэн ягчс гарч ирээд өвдгөө хүсэрсөгдөж эн химэн өгүүлв. Аа хаан рахуули төшмөл хорт сэтгэлээр хаан эцэг тэргүүлэн хамаг ахнаар ихч налаад чамайг алхаар цэргүүд айсуэж гу өдгөө дутаахуй сагт хүрв химэн өгүүлсэнд би түүнийг сонсоод цэрг хүрч ирүүзээ химэн үтэр яаран явмуу гэсэн төдий хатан нь өвдгөө хүсэрсөгдөж аа хаан би бээр чамайг дагаж одсугаа намайг бүү тэвч химэн өдсөнд төдий хаан 7 хоногийн хүнс авч хүнсээ өөрөөд хатнаа дагуулж явсанд явах нэг нь 7 хоногийн зам нэг нь 12 хоногийн зам ажгүй яаран явахдаа замаа эндүрч 12 хоногийн замд орсон ажгүй. Төдий явн атал нэгэн хүний хүнсийг 3 хүн эдсний тул хүнсээ барсанд хаан бээр энэ сэтгэрүүн өөр бусад ямарваа арга үгүй энэ хатнаалаад түүний махаар өөрийн биеэ тэжээгээд хүүгүүнээ тэжээн явсугаа хэмээн сэтгээд хатнаа өмнө урд явуулж хаан бээр хүүгүүнээ өрөөд хойноос явн атал элдээ гаргаж хатнаа цавчхийг зовттол. Төдий хүүгүн алгаа хамтатгаж хаан эцэгтэй ин химэн өчөв. Аа хаан эцгээ хатан ихийг минь бүү алан сойр химэн бас бас төвдөн өчөж хатан их юугээ амийг аварч хаан эцэгтэй ин химэн өчөв. Аа хаан эцэг минь намайг үл алан махыг минь хэмлэн огтлж бид гурвал хүнс хийж одсугаа. Амийг тасалбас махан үүрд хэрэггүй болон халуунаа үгүй болмуу. Химэн өчсөнд хаан хатан 2 хоног тутам хэмлэж огтлж идээд махын барж ясанд хүрвээс бэр газар нь холын тул ясны завсар үйсийн махыг авч эцэг их 2 хүүгүнийг орхиод одхуйд хүүгүн ин химэн өчөв. Аа хаан эцэг хатан их мэн би мэн дөрөцний тул өчүүхний надад 50 ихэнхийн авч одон сойр химэн өчвөөс эцэг их 2 бэр тэр махын 3% болгон 1% эцэг их 2 нь авч одов. Төдий тэр хүүгүн ин химэн худаггүй миний биеийн махыг эцэг ихтэй өргөн тагсны энэ буйнаар элт туулаад бурхны хутгийг олж бүрэн 10 зүгийн хамаг амтныг маш олон зовлонгоос тонилгоод нирваны хутагт оруулах болтугай химэн худаггүйсэнд сац 3000 1000 ертөнцийн орон бүгд 6 зүйлээр дэнсэлсэнд амар магийн ертөнцийн тэнгэр нарын орд харшаас өнгөт тэнгэрийн орд харш хүртэл дэнслэн хөдөлсөнд тэдгээр орондох тэнгэр нар ийм бэлгэн юм болов химэн сэтгэж тэнгэрсийн нүдээр үзвээс ертөнцийн бодсад ба бие махаа өгтлөөд эцэг ихтэн өргөж бүрэн элт туулаа бурхны хутгийг олж хамаг амтныг тонилгох минь болтугай химэн хутаггүйснаар огторгүй газар дэнсэлснийг мэдэж төдий тэр тэнгэр нар огторгүйгаар бууж ирээд дээр огторгүйд байж үйлсэн үлэмсэн хур мэт оров. Тэр цаг тэнгэрсийн хаан хурмас тэр хүүгүүний тэг тэнсхийн тулд нэгэн гуйлынч болон хуйлж ирээд тэр хүүгүүний гарт байрсан махыг гуйсанд хүүгүүн бэр тэр махан өгөв. Төдий бас барс орслон болон хуйлж хүүгүүнийг итгээр хүрх үед тэр хүүгүн ийн сэтгэрүн эдгээр аратан намай гэдхийг таалваас бийдэх үлдсэн мах ба яс чөмөг тарих хийгээдийг өгсүгэ химэн сэтгээд маш баясаж гэмшиглэн сэтгэлгүй болов. Төдий хурмас түүний урваагүй чим бат сэтгэлийн нухаж бүрэн хурмастын бий болон хувилж тэр хүүгүнээ ин химэн өгүүлв. Аа хүүгүн чи хүндэлхүй сэтгэлээр бийдэх маха эцэг ихтэй өргөн тагсан тэр буйнаар тэнгэрсийн хаан хурмастын төрийг хүснүү эсвөгөөс шулмын хааны төрийг хүснүү эсрэн хааны төрийг хүснүү химэн асуувас хүүгүн өгүүлрэн аа хурмастаа би 3 ертөнцийн жаргалангуудыг хүсэх бус буюу за тэр буйны ачаар элт туулж бурхны хутгийг олоод цаггүй амтныг тонилохыг хүсмүү би химэн өгүүлвэс хурмаст өгүүлрэн. Чи бийдэх маха эцэг ихтэй өгснөөр чамд гэмшиглэн сэтгэл төрвүү химэн асуувас хүүгүн өгүүлрэн
би чин ариун сэтгэлээр эцэг их юугэ тагснаар хялгасны чинэ гэмшиглэн сэтгэл байр үгүй буюу хэмээн өгүүлвэс хурмас төгөлрөн би үзвэс бийдэх махчин барагдаж үгүй болсон бөгөөтөл гэмшиглэн сэтгэл үгүй хэмээн өгүүлсний хэн зээ биширмүү хэмээн өгүүлвэс хөвгүүн өгүүлрөн хэрвээ надад гэмшиглэн сэтгэл үгүй болоод эйлт туулж бурхны хутгийг олох бөгөөс бийдэх ярс минэд гэж урд ёсоор болтугай хэмээн тангаргалсанд сац түүний биеийн урд ёсоор болов. Тэр цаг тэнгэрсийн хаан хурмаст ба бусад тэнгэр нар луга нэгэн аялгуугаар сайн сайн хэмээ магтав. Тэр цаг тэр хүүгүүний эцэг их ба тэр улс дахь хамаг хүмбээр тэр хүүгүүний дэргэд ирээд ийм гайхамшигт ажгүй хэмээн гайхалтав. Тэр газар дахь хаан нь тэр хан хүүгүүний тийм гайхамшигт үйлсийг үзэж маш баясан бишрээд эцэг их хүүгүн лүгээс элтийг орд харштан залж авчраад одоо цаггүй өргөн хөндлөв. Тэр хаан нь тэр хүүгүнийг нэг үсэж төдий цэргийн аймгаар буян оршсон хаан ба сайн төрөлт хан хүүгүн лүгээс элтийг өөрийн газарт нь хүргээд рахули нэр төшмлийг үлдэж хааны оронд суулгав. Хааны оронд суугаад сац тэр улс дахь тарай төмс дэлгэрээд тэр улс бээр энх жаргав. Ялж төгс нөхцөн бурхан анандад зайрлаг болрун. Ананда тэр цаг тэр учир дахь буян оршсон нэр тэр хаан өдгөөд их эцэг минь судаадана хаан бүлгөө. Тэр цаг тэр учир дахь тэр хатан нь өдгөөд их миний их махамая хатан буюу. Тэр цаг тэр учир дахь сайн төрөлт хан хүүгүүн нь өдгөө би буюу. Ананда эрт нөхцөн цагт асархуй сэтгэлээр өөрийн махаар эцэг их юугэ хүндлэн тахиж эцэг их юугэ тотгороос тонилгосон буйны хүчээр тэнгэр хүм болон төрвөөс бэр дээд их язгуурт болоод цаггүй буйн луга төгөлдөр болжээ. Тэр буйны хүчээр элт туулж бурхны хутгийг оллоо. Тэр цагт хамаг нөхөдвөр бурхнаас эртний цадаг үлгэрийг сонсож бүрэн тэдгээр олон нөхд нь ялж төгс нөхцөн бурхан асархуй сэтгэлээр эцэг их юугэ өргөн хүндлэн дагсныг сонсоод гайхам бишэрсэн зармууд нь үргэлжид орсны үрийг олов. Зармууд нь харилгүй газрыг олов. Тэдгээр хамаг нөхөд ялж төгс нөхцөн бурхан зайлаг болсонд бишрэн байсав. Гэгэнэ ялгүйгч хааны очир нэрт охны 8 дугаар зүйл. Ин хэмэ миний сонсхой нэгэн цагт ялж төгс нөгцсөн бурхан нь шарваасан балгасдах ялгуугч хан хүүгүүний цэцэрлэгдэх итгэлгүй дэн өглөгт хааны баясгалан түрээн сун ам. Гэгэнэ ялгуугч хаанд барли нэрт нэгэн хатан бүлгөө. Тэр хатнаас нэгэн охин төрсөнд тэр охины нэрийг очир хэмээн нэрэдэв. Тэр охины өнг царай нь маш муу зүст болоод бийдэх мах нь морины арс мэт ширүүн бүлгөө. Үс нь морины дэл лүгэ адил ширүүн тархай үст бүлгөө. Хан эцэг их нь тэр мэт муу зүсийг үзэж маш чихшин үл таалах ажгүй. Хүмүүнд үл үзүүлэн хашийн дотор нууж тэжээв. Муу зүст боловч их хатнаас төрсний тул хүнд үл үзүүлэн хайрлан тэжээв. Хойн их болж хүнд өгөхгүй цаг болсонд хаан бэр сэтгэл нь маш зовж нэгэн төшмөлдөө ийн хэмээн зарлаг болов. Ай төшмөл чи ноёлог язгуурт болоод гэргий байд тавар үгүй тийм нэгэн хүнийг ирж олж ир хэмээн зарлаг болсонд тэр төшмөл эрвээс бэр өрд ноён язгуурт болоод хойн өгөөч гуйланчлан явах тийм нэгэн хүнийг олж ирээд хаан дөргөв. Хаан нь хүнгүй нэгэн аглаг газарт тэр хүнийг авч ирээд ай гуйлан ч үгүнэ. Надад нэгэн муу зүст охин бүлгөө, хүн дэс өгсөн бүлгөө, чамд эд тавар юм бэрүүгүй боловч язгуурчин сайний тул охиноо чамд өгсөгөө. Хэмээн зарлаг болвоос төдий тэр хүү өвдгөө хүсэр сөгдөөд алгаан хамтатгаж ийн хэмээн өчөв. Ай их хаан чиний зарлагаар болтугай. Ай их хаан чиний үрээс бээр байтуга нэгэн өлөгчн нохойлуга хошоолвоос болох бөгөөтөл хааны охиныг соёрхвоос өгүүлэх юм зарилгаарч навсугай хэмээн өчвөөс тэр хааны охины гуйлынчид өгөөд 7 давхар хаалгад харшид хүнд ёсоор суулгаад
хаан хүргэнд зэрлэг болрон ай хүүгүн чи ангид босод газарт одохдоо хаалга юугаа цууралж түлхүүрэн аваад оддугаа. Миний энэ муу зүс дохныг бээр гадаад босод хүнд үл үзүүлэн хаалга юугаа батал тугаа хэмээн зэрлэг болоод эдагурс тэргүүтэн хамаг хэрэглэгдхүүнийг өгөөд ноён болгон суулгав. Тэр нэрд нь ба ихэд агуурст болов. Хойн нэгэн цагт бус нэгэн сайн язгуурт ноёдлуга хуримлалтаж урсанд өөр өөрийн эм хүүгүнээ авч ирэх түн хэмээн урсамд бус хүүгүүд эмсээ аваад очив. Гагцхүү тэр ноёны эм нь үгүй ганцаар ирсэнд тэд бүгд сэжиг төрж ийн өгүүлэлдэв. Үүний эм нь гоо үзэглэнд өнг сайт буй за эс бөгөөс үзэшгүй муу зүст буй за. Тиймийн тул үл ирмүү за өдгөө бид тэр авахыг үзэхүй арга үсгээд энэ ноёнд дарс ихэд өгч согтоосны хойно түлхүүрийн хулгай хийж аваад таван хүнээр тэр авахыг үзүүлэхээр илгээе хэмээн зөвлөлдөв. Тэр цаг тэр авахыг энэ сэтгэрүүн би урд ямар нүгэл үйлсийг үйлдснээр муу зүст болоод ийм харанхуй гэрч сууж наран сарыг бээр үл үзэн бус хүн лүгээ үл золгох ийм зовлонт болов химээн сэтгээд бас хүү ин сэтгэв. Өдгөө ялж төгс нөхцөн бурхан ертөнцөө сууж бүрэн зовлонт амтныг зовлонгоос тонилгон авар юу химээн сэтгээд ялж төгс нөхцөн бурхнаа холоос мөргөж ай бурхнаа нэг үсхүү сэтгэлээр миний өмнө ирэн биеэ надад үзүүлэн соёр химээн залбран сэтгсэнд төдий ялж төгс нөхцөн бурхан тэр охины чин сэтгэлийг ухаж бүрэн ялж төгс нөхцөн бурхан түүний гэрт ирээд охиныг орон үснэрийг үзүүлсэнд тэр охин бэр ялж төгс нөхцөн бурхны орон үснэрийг үзээд сац маш үлэмж байсан бишрээд сэтгэл нь маш аруун болсны тул тэр охины үс нь маш зөөлөн болоод харвтар өнгөт болов. Бас ялж төгс нөхцөн бурхан нүрээ элт үзүүлсэнд тэр охин үзээд сац маш байсан бишрснээр тэр охины царай нь маш гоо үзэглэнт болов. Ширүү муу зүс нь үгүй болов. Бас ялж төгс нөхцөн бурхан гэлблэн гээгүүлэгч алтан өнгөт цээжэн үзүүлсэнд тэр охин үзээд сац бурханд маш чин сүсэх сэтгэлээр бишрсэнд үлэмж муу зүс нь үгүй болоод өнгө зүс нь тэнгэрийн охноос бэр нэн үлэмж болов. Бас ялж төгс нөхцөн бурхан тэр охиныг нэг үсхийн тул бүх биеэ үзүүлсэнд тэр охин нүдээ цавчилгүй ялж төгс нөхцөн бурхны сайхныг үзээд урьдхаас ч нэн үлэмж бишрсний тулд биеийн хэрн өчүүхэн чүгий болоод биеийн хамаг бэлэглүгээ төгөлдөр болоод ертөнц дахин луга адилтгышгүй үлэмж болов. Ялж төгс нөхцөн бурхан түнд ямарваа номыг үзүүлснээр хамаг нүгэл хилэнцгийг арилгаад үргэлжид орсны үрийг олуулаад ялж төгс нөхцөн бурхан өөрийн орондоо өөд болон одов. Төдий тэр даруй тэр таван хүн хаалгыг нээж дотор нь орж ирээд хинттэй ч адилтгышгүй маш үзэглэнт бүхийг үзээд нэг нэгэндээ өгүүлэлтрүн тэр ноён авхаага ийм үзэглэнтэн тул хүн дүл үзүүлэн нууц суух ажгүй хэмээлдээд хайрж ирж суурглаад хуримлагч газарт хүрч ирээд түлхүүрийг бээр бидэн зүүж тавив. Тэр ноён согцсноосоо сэрсэнд хамгаар тархаж гэр гэртээ одсонд тэр ноён нь өөрийн хаштаа орвоос маш хоо үзэглэнт нэгэн эм суун бүхийг үзээд сэтгэл маш баясаж ай охин чи хэн буй химээн асуусан тэр өгүүлрүн би чиний эм бүлгөө химээ өгүүлвэс тийм бэр бөгөөс чи маш муу зүст бүлгөө юуны шалтгаанаар ийм сайн үзэглэнт болов химээ асуувас авхаа өгүүлрүн би бурхныг үзснээр ийм үзэглэнт болов химээн үгсийг дэлгэрэнгүй өгүүлээд өдгөө би хаан эцэгтэй уулзахыг хүсмүү. Миний эдгээр үгсийг хаанд дэлгэрэнгүй өчтөгөө химээв. Тэр ноён хааны дэргэд одоод авахын үгсийг дэлгэрэнгүй өчвөөс хаан зарлаг болрон өтөр хуртнаа яваад гадагш бүү гараг хаалгыг бэхэлтүгээ химээн зарлаг болвоос бас тэр хүргэн өчрөн ай хаан охин чинь ялж төгс нөхцөн бурхны нэгүсхийн уршуул авралаар маш үзэглэн тэнгэрсийн охин лүгэ адил болов химээ өчвөөс хаан зарлаг болрон чиний өгүүлсэн үнэн бөгөөс өтөр хуртнаа яваад миний дэргэд авчир химээн зарлаг болсон цац
маш үзэсгэлэнтэй чимсэн тэргэнд суулгаж хааны дэргэд авчирсанд хаан бэр тэр охины өнгө зүс маш үлэмж үзэсгэлэнт басныг үзээд маш таалан баясв. Төдий хаан хатан охин хөргөн лүгээсэлт ялж төгс нүгцэн бурхны хаан бүхий тэнд одоод бурхны хөлдмөргүүд хамт нэгнэ сув. Төдий тэр гэгэнэ ялгуугч хаан баруун өвдгөөр хөсөрс өгдөөд алгаа хамтатгаж ялж төгс нүгцэн бурхна ийн химээн өчөв. Ай бурхна, энэ охин минь өрд ямар буян үйлдснээс дээд сан язгуурт болон төрөөд эрдэн тэргүүтэн ихэд таваарт болоод ямар нүгэл үйлдснээс муу өнгө зүст болоод арьс үсн надгуусн луга айдал болсон тэдгээр шалтгаан нь юун буй хэмээ өчвөөс ялж төгс нөгцсөн бурхан зайлаг болорун. Их хаана, энэ охин нь өрд буян ба нүгэл хоёр зүйл үйл үйлдснээр тийм шалтгаанаар ийм хоёр зүйл өнгөт болсон ажгүй. Хаана, эрт нөгцсөн цагт Варанаси нэртэр улсад цаггүй дагуурс нэгэн гэрийн эзэн бүлгөө. Тэр гэрийн эзэн гэрдэх хамаг дагуурсаа нэгэн брадига бүдэд тахил өргмөө. Тэр брадига бүдийн биен маш ширүү муу зүст болсон тийм муу өнгөт ажгүй. Тэр брадига бүд өдөр бүр түүний гэрт эрэх бүлгөө. Тэр гэрийн эзний нэгэн өчүүхэн охин бүлгөө. Тэр охин нь брадига бүдийг муу зүс ширүүн арст ийм хүнээр юун хиймүү химээн дормжилсан ажгүй. Тэр брадига бүд нь насан турхаж түүний гэрт ирээд хаалгын намсаад өн болсонд нирван босгой химээн сэтгэж тэр өглөгийн эзний тулд дээр охторгуйд хальж байгаад биеэсээ галбадрах ба ус урсах ба дорн зүгт буй атал өрн зүгт үзэгдэж өрн зүгт буй атал дорн зүгт үзэгдэж өмнө зүгт буй атал умар зүгт үзэгдэж умар зүгт буй атал өмнө зүгт үзэгдэж охторгуйд хэвтэх ба суух тэргүүтэн элдв зүйлэрийн туйлгааныг тэр гэрийн эзэн нөхөц сэлтэд үзүүлээд охторгуугаас бууж гэрийн эзний гэрт ирсэнд тэр гэрийн эзэн бээр уртхаас нэн үлэмж байсан биш рүү. Тэр охин бээр урд дормжилсан доо маш гэмсэж тэр брадига бүдэд ийн химээн наминчлан өчөв. Ай хутагтаа, би чамайг урд өөдгүй мөөгсээр дормжилсан нүглээ чиний өмнө наминчлан арилах сугаа. Хутагт чи бээр намайг нэгүүлсэн соёрх химээн өчвөөс брадига бүд бээр тийм болтугай химээн зарлаг болов. Бурхан зарлаг болрун. Ай хаан, тэр цагт тэр учирдах тэр охин нь өдгөөдөх чиний энэ охин буюу тэр цагт бэр нүгэлт сэтгэлээр хутагт брадига бүдийг дормжилсны уршгаар тэр цагаас хойш муу зүст болсноор зовсон буй. Хойнорын туйлгааныг үзээд гимшээд наминчлан тагсны тул гоо үзэсгэлэнт өнгөт оюун луга төгөлдөр болов. Брадига бүдийг тагсны тул хаан ямар орондоч төрсөн эд агуурст дээд сайн язгуурт болон төрөөд эцэст нь маш тонлов. Ай хаан, тиймийн тул амтны зүйлд харьяат хэдийлбөгөөс тэдэн би хилний гэмүүдийг сахиад бусдыг басамжлан үл дормжилт угаа. Төдий гэгэнэ ялгуугч хаан нөхөд сэлтбөгдээр ялж төгс нөгцсөн бурхан ачүрийн номуудыг үзүүлснийг сонсож бүрэн маш үнэн чин сүсэг сэтгэлд болсноор зарим нь үргэлжид орсны үрээс дайныг дарсны үр хүртэл олов. Зарим нь дээр үгүй байд хутагт сэтгэл үүсгөв. Зарим нь харилгүй орон доршов. Хаан хамаг нөхөд сэлтбөгдээр ялж төгс нөгцсөн бурхны зарилгийг элц сайшаан магтв. Алтан эрдэнтийн 9-р зүйл. Ийн химээ миний сонсохгүй нэгэн цагт ялж төгс нөгцсөн бурхан нь ширваасан балгасдах ялгуугч хаан хүүгүүний цэцэрлэг итгэлгүй дэн өглөгтийн баясгаланд хүрээнд 1250 их аяга тахимлгуудын хуургууд луга нэгнэ хамт сүүн аваа. Тэр цаг тэр балгас нэгэн гэрийн эзний эмээс өнгө зүс нь маш гоо үзэглэнт болоод үзэж ханашгүй эртний буйны ачаар хоёр гараа атгасан тийм нэгэн хөвгүн төрөв. Тэр хөвгүний нэрийг Алтан Эрдэн химээн нэрийдэв. Эцэг их хоёр нь гайхаад маш үлзит болов химээлдээд хоёр алгын нээж үзвээс хоёр алганд нь хоёр алтан зоос буяжгүй. Эцэг их хоёр маш баясаад алганд хоёр зоосын авв.
Авсны орноос бас хүү хоёр алтан зоос гарв. Түүний хоо нэцэг их хоёр алтан зоосыг улам улам авсаар хөвгүүний алган дах алтан зоосоор сангийн гэрээг дүүргэсбэр эс барв. Тэр хөвгүүн хойно их болсонд эцэг ихтэй ийн өгүүлрэн. Ай эцэг их минь намайг тойн болгон суур химээн өчвөөс эцэг их нь тийм болтугай химээн зөвшөөсөнд төдий алтан эрдэн хөвгүүн ялж төгс нөхцөн бурхан хаан бүхий тэнд одоод бурхны хөл дээрээгоор мөргөөд ийн химээн өчв. Бурхнаа, нэг үсгүй сэтгэлээр намайг тойн болгон суур химээн өчвөөс ялж төгс нөхцөн бурхан нь алтан эрдэнэт хөвгүүний өчлийг зөвшөөсөнд алтан эрдэнэт хөвгүүн сахал үсээ тойлж номд дээлэмсөөд тойм болов. Түүний хон 20 наснд хүрч архтын санвар авахгүй цаг болсонд буурсан хувргуудад бишрлэр залбираад архтын санвар авах үед хувргуудад зэргээр мөрөгсөнд хоёр алга хаан хүрсэн газарт нэжгээд алтан зоос гарв. Санвар авч хичээгээд бяслагснаар дайныг дарсны хутгийг олов. Төдий ананд ялж төгс нөхцөн бурхнаа ийн химэн өчөв. Бурхнаа, энэ алтан эрдэн таяга тахимлаг урд ямар буйн үйлдснээр тэргүн төрснөөс өдгөө болтол алган дах алтан зоос нь баршгүй болсон учир шалтгааныг над үзүүлэн соёр химэн өчвөөс ялж төгс нөхцөн бурхан зарилэг болрв. Ананда, оюундаа тогтоогоод сонс, би чамд үзүүлсүгэ химэн зарилэг болсон дананд бурхнаа зарилэг болон соёрх сонсугай би химэн өчвөөс бурхан зарилэг болрв. Эрт нөхцөн цаг дах 91 галвын урд гашиб бурхан ертөнцид ирээд богдсын номоор тусалсан нь сэтгэшгүй болоо. Гашиб бурхан ховргууд луга сэлт хамаг улсад одохгүй цагт эдагуурс луга төгөлдөр болсон ихтэйд язгуурт нэгэн гэрийн эзэн элдв зүйлийдэ бэлдээд бурхан нөхөсэлтийг залан тахив. Тэр цагт ямар ба эд тавар үгийн нэгэн гуйланч хүн насан туршид уулнаас мод авч худалдан бүлгөө. Мод худалдснаас хоёр зоос авав. Тэр гуйланч хүн бурхан хуургууд луга сэлтийг хааны орд харшид залж одохыг үзээд маш баясан бишээ. Тэр хоёр зоосыг бурхан дөрөгсөнд бурхан нэгүүлсэнгүүгээр тэр хоёр зоосыг авав. Химэн зарилэг болоод бас ялж төгс нөхцөн бурхан анандад ийн химэн зарилэг болов. Ананда, тэр цаг тэр учирдах тэр гуйланч нь хоёр зоосыг бурхан сэлтэд өргсөн буйны ачаар 91 галв хүртэл нас турхар гараас нь алтан зоос гарах болов. Эд баард нь ба хэрэглэгдхүн эд тавар нь баршгүй боллоо. Ананда, тэр цаг тэр учирдах тэр гуйланч хүн нь өдгөөдөх энэ алтан эрдэнэт аяга тахимлаг буюу энэ хүн даруй дээр үрийг солвоос бэр ирээдүй үрийг боловсон болгосон нь цаггүй тоо томшгүй болоо. Ананда, тиймийн тул хамаг амтан бэр өглөг өх үйлд хичээ түгэ. Тэр цагт ананд ба олон нөхтөн бурхны зарилгийг сонсож бишрэн сүсгэлсэнд зарим нь үргэлжид орсны үрийг олов, зарим нь нэгэнтэй харин эрэгчийн үрийг олов, зарим нь харин үл эрэгчийн үрийг олов, зарим нь дайныг дарсны үрийг олов, зарим нь дээргүй үнэн төгс туулсан бод хутагт сэтгэл үүсгөв, зарим нь харилгүй оронд оршив. Бурхан тийм химэн зарилэг болсонд хамаг нөхөд элт баясв. Тэнгэрийн цэцгийн 10 дугаар зүйл. Ийн химээ миний сонсохгүй нэгэн цагт ялж төгс нөхцөн бурхан шарваасан болгосдох ялгуугч хан хүүгүүний цэцэрлэг итгэлгүй эдэн өглөгтийн баясгаланд хүрээнд 1250 аяга тахимлэг хувргууд луга хамт сув. Тэр цаг тэр улсдах нэгэн сайн язгуурт гэрийн эзний гэргийгээс маш гоо үзэглэнд өнг сай тийм нэгэн хүүгүн төрөөд сац өхтөргүйгаар тэнгэр нарын эдийн цэцгүүд хурмит ороод байшингуудыг дүүргсэнд хүүгүүний нэрийг тэнгэрийн цэцэг хэмээ нэрийдэв. Тэр хүүгүн хойн их болсонд бурхан хаан бүхий тэнд одоод бурхны бий өнг баулшгүй сайн бэлгэс үлгэрээр чимснийг үзээд маш сайтар баясаад ийн сэтгэмүү би энэ ертөнцид төрөөд хутагтны эрхэн лүгэ учирсан ажгүй бурхан баяг тахимлгууд хуургуудыг залсугай химэн сэтгэж бурхнаа ийн химэн өчөв. Бурхнаа,
Маргааш миний гэрт нэгэн Бенвади тэнийг бэлцүүгээ буян гүсэхийн тулд ялж төгс нүгцэн бурхан хутагтан нөхөдлүгээсэлт өөд болж ирэн сойр хэмээн өчвөөс бурхан түүний чин сэтгэлийг ухаж бүрэн. Залсанд чин од сугаа хэмээн бэс баярлан одов. Төдий тэнгэрийн цэцэг нэрт хүүгүн гэртэ харж ирээд харшийн дотор эрдний их тавцан хувилгаад бас ч олон дэвсгэр хувилгаж бүрэн элдв зүйлийн чимгээр харшийг чимж бэлдсэнд хойд маргааш нь бурхан нөхөдсөлтөөрөө зэргээр суурандаа сув. Төдий тэнгэрийн цэцэг нэрт хүүгүн элдв зүйлийдэг бурхан нөхөдсөлтөд тагсугай хэмээн сэтгсэн сац түүний буйнаар элдв зүйлийдээ өөрөө төгсөв. Төдий бурхан нөхөдсөлтөд өргөн тахив. Төдий бурхан тэнгэрийн цэцэгт олон ном дэлгэрэнгүй үзүүлсэн төдий тэнгэрийн цэцгүүд гэрээр дүүрсэнд хамаг бүгд үргэлжид орсны үрийг олов. Тэнгэрийн цэцэг хөвгүүн бэр эцэг эхтэн өгүүлрүн. Ай эцэг их минь, би тойм болоод бурхны нөхөд бол сугаа хэмээн өчвөөс эцэг их бэр тийм бол тухай хэмээн зөвшөөсөн даруй тэр хүүгүн бурхан хаан бүхий тэнд одоод бурхны хүл дөрөгөөр мөргөж ийн хэмээн өчөв. Бурхна намайг тойм болгон соёр хэмээн өчвөөс ялж төгс нөхцөн бурхан нь ай аяг тахимлаг ирсэн чин сайн хэмээн зарилг болсонд сац сахал үсэн өөрөө унаж улбар дээлүмсөөд бурхны зарилг ёсоор хичээсэнд дайны гидарсны хутгийг олов. Төдий ананд тийм болсныг үзээд өвдгөө хөсөрсөгдөж бурхна ин химэн өчөв. Бурхна энэ тэнгэрийн цэцэг аяг тахимлаг эрт ямар буян үйлдснээр тэнгэрийн цэцгийн хур ороод эрдэнд тавцсан дэвсгэр ба элдв зүйлийдээ бээр өөрөө бүтхийн шалтгаан нь юм бэ? Бурхан номлон сойрх. Ялж төгс нөхцөн бурхан анандад зориг болрун. Ананда сонсхийг дуршаах бөгөө сайтар сонсдугай. Эрт нөхцөн цагт гашиб нэрт бурхан ертөнцөд ирээд амтан туслах тэр цагт олон аяга тахимлаг балагдад явах үе цагт дээд сайн язгуурт нэгэн гэрийн эзэн бурсан хуургуудыг хүндлэн дахив. Тэр цагт ямар байд таваар үгүй тийм нэгэн гуйлахчин тэдгээр бурсан хуургуудыг үзээд маш сайн бишрэл төрж ийн сэтгэрүн. Эдгээр хуургийг тахих мэт ямар байд таваар надад үгүй болоо хэмээн сэтгэхэд өлөн ба элдв зүйл зүлэгнээс элдв зүйл цэцэг түүж чин сүсэг сэтгэлээр тэдгээр хуургад цацсан мөргөөд одов. Ананда тэр цаг тэр учирдах цэцгүүдээр тахигч тэр гуйланч хүн нь тэнгэрийн цэцэг нэрт энэ аяга тахимлаг буюу тэр мэтэр нөхцөн цаг чин сүсэг сэтгэлээр цэцэг түүж хуургуудад цацаад хутга гуйсан тул 91 галав хүртэл айл газарт хөрвэсвэр гоо үзэглэнд өнг сайт болоод хүссэн ясори дээ баунда тэргүтэн төгөл дурвалжээ. Тэр буйны ачаар хутгийг олов. Ананда түүгээр хамаг амтан бэр өчүүхэн өглөгт ачүр үгүй хэмээн үлдсэн түгэ. Тэнгэрийн цэцэг хүүгүн мэт ачүр нь өөрөө бүтью. Төдий ананд ба олон нөхөд ялж төгс нөхцөн бурхны зарилгийг ээлт бишрэн баясв. Тэнгэрийн эрдний 11-р зүйл. Эн хэмээ миний сонсхой нэгэн цагт ялж төгс нөгцөн бурхан шарваасан балгасдах ялгуугч ган хүүгүний цэцэрлэг итгэлгүй эдэн өглөгтийн баясгалан түрэн сун амь. Тэр цагт нэгэн гэрийн эзний гэргийгээс нэгэн хүүгүн төрөөдсац окторгуйгаар долоон эрдэн хуурмит ороод түүний гэрийг огоод дүүргэв. Төдий эцэг ихэн шинжигч багшийг урж ирээд хүүгүнийг шинжлэн үзүүлвэс энэ хүүгүний бэлгэс сайн болоо хэмээн эцэгт нь өгүүлвэс эцэг нь маш баясаж ай шинжигч багш энэ хүүгүнд нэр өгтүгэ хэмээн өчвөөс багш өгүүлрэн энэ хүүгүнийг төрх үе цагт ямар бэлэг болов хэмээн асуусанд эцэг нь өгүүлрэн энэ хүүгүнийг төрх цагт докторгүйгаас долоон эрдэн мэт хур ороод гэрийг минь огоот дүүргүү хэмээн өчвөөс шинжигч багш зарилэг болрон тийм бөгөөс буйнаас төрвж нэр өгөх зэрэг ажгүй хэмээгээд тэнгэрийн эрдэн хэмээн нэрийдв.
Тэр хүүгүн нь хойно их болсонд олон эрдмийг мэдээд агуу хүчин бээр дэнсэлгүй болсонд эцэг эхтэй тойм болсугай химээн учвус эцэг эхэн зөвшин сойрхсонд төдий бурхан хаан бүхий тэнд одоод бурхны хүл доройгороо мөргөж бурхнаа ин химээн учв. Бурхнаа намайг тойм болгон сойрх химээн учвус бурхан нь аяга тахимлаг ирсэн чин сайн химээн зарилг болоод сац сахал усн өөрөө унаж биеттэй номт дэлүмссэн тойм болж бүрэн. Бурхан ном үзүүлснээр дайныг дарсны хутгийг олов. Төдий ананд бурхнаа ин химээн өчөв. Бурхнаа тэнгэрийн эрдэн химээх энэ аяга тахимлаг эрт ямар буян үйлдснээс төрөөд сац огторгуйгаас долоон эрдэн хуурмит ороод хэрэглэгдхүүн эд тавар өөрөө бүтсний шалтгаан юун буй химээн өчвөөс бурхан анандад ин химээн зарилэг болрон. Ананда эрт нөхцөн цагт гашиб нэрт бурхан ертөнцөд ирээд ертөнцдөх хамаг амтн сэтгэшгүй туслав. Тэр цагт олон бурсан хуург балгадад одон явах цагт балгадад оршсон олон гэрийн эзэд бурсан хуургуудыг урж элдв зүйлээр тахив. Тэр цагт нэгэн гуйланч хүн баясан биших сэтгэл төрвөөс вэр хэрэглэгдхүн ямар баяд таваргүй тул цагаан чулуунаас үүдсэн эрднийг алга дүүрэн бурсан хуургуудад цацаж их хутгагүй ялж төгс нөхцөн бурхан анандад зайрлаг болрон. Ананда тэр цагт тэр учирдах алга дүүрэн чулуун эрднийг хуургуудад цацагч тэр гуйлан чинь энэ тэнгэрийн эрдэн аяга тахимлаг буюу нөхцөн цагт бэр чин сүсэг сэтгэлээр алга дүүрэн цагаан чулуун эрднийг хуургуудад тахин цацсны ачаар 91 галав хүртэл даггүй буйнаар олон эрдэнт болоод хэрэглэгдхүүн бай дагуурс өөрөө бүтэж үл ангижэр юу. Тэр цагчин сүсэг бишрлэр бишрсний ачаар өдгөө надлуугаа учирч хутгийг оллоо. Тэр цагт олон нөхөдвэр бурхны тэр зарилгийг сонсож ариун сэтгэлээр сүсэг сэтгэл төрсөнд зарим нь үргэлжид орсны үрээс дайныг дарсны үрийг хүртэл олов. Зарим нь хайрлгүй газар оршсон сэтгэлийг үсгөв. Тэдгээр хамаг нөхөдвэр бурхны тэр зарилгт даган бишрээд элт байсалцв. Хөлцөгчийн 12 дугаар зүйл. Ийн химээ миний сонсхой нэгэн цагт ялж төгс нөгцсөн бурхан нь хааны балгасдах галан дагаа шуу оршсон гэрэлт модны ойд сүн аваа. Тэр цагт ялж төгс нөгцсөн бурхан нь ээлт бурхны хутгийг олоод үн улудан нэгэн цагт Гаудиниа тэргүүтэй 5 аймаг нөхтийг тойм болгов. Түүний хонь Ади гашиб 1000 ахдүүл үгээсэлт бүгдийг тойм болгов. Тэндээс олон аймагийг тойм болгосонд номыг хичээгчд бэр олон болсон цагт хааны балгасдах хамаг хүн цаггүй байсаад ийн химэн магтрун. Ай түүнчлэн ирсэн бурхан ертөнцөд ирсэн нь маш их гайхамшигт болоод хамаг улс эрэгнэ туслав химэн сайшаан магтав. Бас тэдгээр тэргүүн тойм болсон Гаудиниа ба Али гашиб тэргүүтэ нөхөдсэлт бүгд эрт ялж төгс нөгцсөн бурхан луга учирсан тул өдгөө тэргүү номын аршааныг амсав химээн өгүүлэлдэв. Эдгээр аяга тахимлаг тийм химээ өгүүлэхийг сонсоод ялж төгс нөгцсөн бурхан дэлгэрэнгүй өчвөөс ялж төгс нөгцсөн бурхан тэдэнд эйн химээн зарилэг болов. Эрт өрт нөгцсөн цагт эдний тулд би эх чим бат сэтгэлээр хизээ элт бурхны хутгийг олвоос бэр тэргүүн эдэн туслах болтугай химээн тангаргалсан болоо. Химээн зарилэг болсон тэдгээр аяга тахимлаг бурхны зарилгийг сонсож ийн өчрөн бурхнаа эрт хэр мэд батад тангаргалсныг нэгүсхүү сэтгэлээр дэлгэрэнгүй зүүлэн сойрх химээн өчвөөс ялж төгс нөгцсөн бурхан аяга тахимлагуудад зарилэг болрон. Та сайтар сонсоод ойндоо тогтоо танд үзүүлсэгвэ би. Химэн зарилэг болоод бас ин химэн зарилэг болрон. Аяга тахимлгуудаа эрт нөгцсөн цаггүй тоо томшгүй дэнсэлгүй сэтгэшгүй өгүүлжүүл барагдахгүй галгуудын урд. Варанаси нэрт орн тэмцэгч нэрт нэгэн хаан бүлгөө. Тэр цаг тэр улсад
Ууланд хүлцэгч нэр дарж 500 шавнар луугаас илт оршоод хүлцэнгүй гэвслэг мө. Тэр цаг тэр хаан хатад түшмэд нөхөдсэлт уулан цэнгэлдэн гайхахаар үзэнд тэр хаан бэр чилж нойрсонд хатан нөхөдсэлт ойн дотор цэцгүүдийг гайхахаар үзэн одсонд тэр ойн дотор хүлцэгч аршин бие үл хөдлөгн төвшнөө жавхлан тая суухыг үзээд төдий тэр хатан нөхөдсэлт биших сэтгэл төрж элдв зүйл цэцгээр цацан дахиад тэдгээр хатан нь аршин өмнө сууж ном сонсов. Хаан сэрээд үзвээс хатад нь үгүй ажгүй. Хаан ойд ирж хатдыг ирж явн атал тэдгээр хатан нь аршин өмнө сууснийг үзэж хаан тэр аршид ийн хэмээн өгүүлв. Чи хязгаарлалгүй дөрвөн төрлийн самаадыг олсон буюу хэмээвээс арш өгүүлрэн эс оллоо хэмээн өгүүлсэнд тийм бөгөөс чи дөрвөн цаглашгүйг олсон буюу хэмээвээс эс оллоо хэмээн өгүүлсэнд тийм бэр бөгөөс чи дөрвөн дианыг олсон буюу хэмээн өгүүлсэнд тэрээр эс олов хэмээн өгүүлсэн төдий тэр хаан хилэгнэж чи альва эрдмүүдийг эс олсон бөгөөс танхай хүн ажгүй ийм аглаг оронд хатад луга хамт ахуйг чинь хин зайтг мө турхарын оронд сүүн орсон чи хин химээх буюу химээн асуусанд тэр ашбэр хаанд би нууланд хүлцэнгүй гэвслэг мө химээ өгүүлсэн төдий тэр хаан илдээ гаргаж чи хүлцэнгүйг бяслгах бөгөөс алсугай чамайг хүлцэх үл хүлцхийг чинь үдсүгэ химэн аршин хоёр гарыг ногтлоод чи хэн бө химэн асуусанд арш өгүүлрүн би хүлцэгч болоо химэн өгүүлсэнд бас хоёр хөлийг ногтлоод чи хэн бө химэн асуусанд би хүлцэгч болоо химэн өгүүлв. Тэр цагт докторгүй газар 6 зүйлээр дэнсэлсэнд 500 шавнар докторгүйгаар нисэж тэр аш хаан бүхий тэр орон дээрэд багштай ийн өгүүлрүн. Ай багш, ийм тэсшгүй зовлон гүдсэнд хүлцхүй сэтгэлээс ангижирвүү химэн өтсэнд арш зэрлэг болрун сэтгэл минь өчүүхэн бээр хүлцэнгүйгээс ангижирсэнгүй химэн өгүүлсэн төдий тэр хаа маш айн эмээгээд аршид ийн өгүүлрүн. Ай арш, чи би хүлцэгч бүү химэн өгүүлхүүд хин заа итэг мүү химэн өгүүлвээс арш өгүүлрүн. Миний өгүүлсэн эдгээр үг худал бус буй за. Хэрвээ үнэн болвас цус минь сүү болж огтлсон үйс гишүү минь урд ёсоор болтугай химэн өгүүлээд сац цус нь сүү болж үйс гишүү нь ч урдийн ёсоор болов. Тэр хаан нь түүнийг үзээд маш ихэд айн эмээгээд ийн өчрүн би мунхаг нүглээр их арш чиний бид хор хийсэн эдгээр нүглээ ай их арш чиний өмнө наминчлан арлах сугаа ай их арш их нэг үсхүүгээр намайг нэг үсэн сойрх хэмээн өчвөөс арш өгүүлрүн. Чиний хатны тулд мэсээр үйс гишүүнийг огтлсон буюу за түүнд надад гэм үгүй болмо хөлцөл минь газартадл бүхийн тул хойно би илтүүлж бурхны хутгийг олвоос бэлгийн ил дээр таны гурван хорийг огтлох болтугай хэмээн өгүүлв. Тэр цаг тэр ууландах тэнгэр лус бүгдээр тэр хаан тэр их аршид хор хийснийг үзээд тус тусын орноос маш уурлан хилэгнэж үйлсийг өмчүүлэн хураагаад төдий лус ихэд донгодоод их мөндөр ба окторгуйгаас төмрийн аянга буулгаж хаан нөхөсөлтийг алхуй завдан цагт төдий хаан нөхөсөлт маш айж ай их арша нэг үсхүү сэтгэлээр манийг аврын сойрх хэмээн өчвөөс тэр аш ин захран зарлаг болрун ай тэнгэр лус та бүгдээр миний тул ийм айх мэт үйлсээр амтанд хор үл үйлд түгэ хэмээн зарлаг болсон цац тэдгээр амарлаж арилв. Төдий тэр хаанч үйлдсэн нүглүүдийг аршин өмнө наминчилж бүрүн тэр аршин бэр турхарорд хаштаа залаад элдв зүйл тахилаар тахив. Тэр цагт бусад сурагчдад орсон 1000 бэдэн явагчд нь тэр хаан нөхөсөлтийг хүлцэгч аршиг бишрэн тахиж сууснийг үзээд найдангүй сэтгэл төрөөд муу бүртэг товргийг тэр аршид цацав. Тэр цагт надад муу бүртэг товргийг цацагч тэдгээр 1100 тоотон бэдэн явагч нь өдгөөдөх махаа гашиб тэргүүтэн 1100 тоотон эдгээр аяга тахимлаг буй за. Тэр цагт би чин хүлцэн бяслагсан нь
Энэ бээр хизээ би элт туулж бурхны хөтгийг олвоос аршааны усаар таны хэрийг угааж тачаангүй бүртгийг огоо тарилгах болтугай хэмээн тангаргалсан бала. Аяг тахимлгүүда тэр цаг тэр учирдах хүлцэгч тэр аршин бусад хэм бүй хэмээн тийн үлс итэгдүгэ тэр нүдгүүдэх би буюу. Тэр цагт тэр учирдах тэмцэгч хаан ба дөрвөн төшөмлөн химээвэс өдгөөдөх Гаудиня тэргүтэн таван аймаг аяг тахимлаг буюу. Тэр цагт би хүлцэн бэслэх үе цагт би хизээ бурхны хутгийг олвоос тэргүүн эднийг зовлонгоос танилах сугаа химээн тангаргалснаар түүгээр өдгөө би бурхны хутгийг олоод тэргүүн эднийг зовлонгоос танилгов. Төдий тэр аяг тахимлгүүд ялж төгс нүгцэн бурхны зарилгийг бишрээд элт байсав. Асрагч хүчит хааны өглөг өгсний 13 дугаар зүйл. Ийн химээ миний сонсхуй нэгэн цагт ялж төгс нүгцэн бурхан нь шарваасан балгасдах ялгуугч хан хүүгүүний цэцэрлэг этгэлгүй дэн өглөгтийн баясгаланд хүрээн сун аваа. Тэр цагт ананд бенваа дэдэний үйлийг үйлдэж бүрүн нэгэн аглаг цэцэрлэг сууж ийн химэн сэтгэрүн. Ялж төгс нөгцөн бурхан бээр ертөнцөд ирсэн их гайхамшигт болоод олон амтныг жаргаланд оруулаад Гаудиня тэргүүтэн эдгээр таван аяга тахимлэг нь эрт буйн үйлдснээр номын хаалгыг нээгээд сас оров. Номын хингэргийг дэлдээд сац анх тэргүүн сонсов. Номын аршааныг анх үрд хангуулв химээн сэтгэж суун атал босож бурхан хаан бүхий тэнд одоод сэтгсэн ёсоор бурхнаа ийн химээн өчвөөс бурхан зарилэг болрун. Ананда Гаудиня тэргүүтэн таван аяга тахимлэгийг эштөрт нөгцсөн цагт би өөрийн бие махцусаар эдний үлссэн ундаасныг хангуулж жаргуулсан бола түүгээр өдгөө биелт туулж бурхны хутгийг олоо тонилхүй мөрт оруулав. За шалтгаан нөхцөлгүй зүйл байхгүй бола төдий наснаа төгөлдрөөн диалж төгс нөгцсөн бурхнаа ин химэн өчөв. Бурхнаа эрт нөгцсөн цагт хэр мэт үлссэн ундаасныг хангуулад жаргаланд оруулсныг үзүүлэн сойрох. Энэ олон нөхөдвэр сонсож мэдэх буюу химэн өчвөөс бурхан зарилэг болрун. Ананда эрт нөгцсөн цагдах тоо томшгүй галвын үрд энэ зам битэвд асрагч хүчит хаан бүлгөө түүнд харьяад 8 түмэн 4,000 өчүүхэн хаад бүлгөө 20,000 тоот хатад бүлгөө 10,000 тоот ноёд бүлгөө тэр хаан нь асархгүй ба нэг үсхүйлүгэ төгөлдөр болоод дөрвөн цаглашгүйгээр явж хамаг амтныг нэг үсхийн тулд 10 буйны төрийг барьгч буюу тэр хааныг хамаг бүгдээр хүндлээд түүний ачаар түүний улсад дайсангүй болоод жаргалан луга төгөлдөр болжээ. Хижиг өвчний эзэн бэрд чөтгөр хийгээд хүний цус ба өнгө булагчд бэр тэр цаг тэр улсдах хамаг хүн бэр бие хэл сэтгэлээ сахиж 10 буйн дорсны тул тэдгээр чөтгөр бэр халдаж эс чадаад арга хүчээр үгүй болов. Тэр цаг таван ягчас хааны дэргэд ирээд ийн химэн өчөв. Хаана бид үлсэж аминд хүрч хүний махц ус эрвээс бэр хаан чиний хамаг улс 10 буйн дорсны тул бид тэдний өнг зүсийг булааж эс чадав. Эдээ ундаагээс олсны тул өдгөө аминд маань хүрв. Их хаана нэг үсхүү сэтгэлээр биднийг үл өршөөх юун буй химэн өчвөөс төдий хаан ин сэтгэрүн бусад эдээ эд үл хэрэглэн онц нойтон мах хэрэглэмүү. За их хаана нэг үсхүү сэтгэлээр биднийг үл өршөөх юун буй химэн өчвөөс төдий хаан ин сэтгэрүн бусад эдээ эд үл хэрэглэн онц нойтон мах хэрэглэмүү. За эдэн шин мах олж өгөхгүй өдгөө бидэх таван үеэс таван судас огтдулж цус аваад эдэнд өгсүгэ химэн сэтгээд төдий хаан биеийн цусаа авч тэдгээр ягчсыг хантал уулгав.
Тэдгээр ягчаас ханаж маш баясан биш рүү. Тэр ягчаас нь ай хаан чи 10 буйны үлсийг аль чадах чинээгээр үлддэгэ хэмээн өгүүлвэс хаан зориг болрон. Өдгөө миний энэ биеэс цус авч танд өгөөд ханган жаргуулсан ёсоор хизээ бээр би бурхны хутгийг олвоос номын биеийн шагшаавад ба самади ба бэлгээр таны гурван хорийг арилгаад та чангуйгаар зовгсдийг маш жаргуулан нирваны хутагт оруулах болтугай хэмээн өгүүлв. Ананда тэр цаг тэр учирдах асрагч хүчит хаан нь өдгөө би бала таван ягчсан Гаудиня тэргүүтэй таван аяга тахимлаг буюу би хав хаан оронд төрвөөс тэднийг анх үр тонилох сугаа хэмээн хутг гуйсан болоо. Түүгээр би эдэнд тэргүү ном үзүүлээд сац маш тонилгов. Насна төгөлдөр ананд ба олон нөхөдвөр бурхны зарилгийг бишрэн элтэд байсуу.